Америк нэгдсэн улсын Колорадо мужийн үзэсгэлэнт байгаль халуун аршин цанын баазаараа дэлхийд алдартай. Сүрлэг Рокки улсын Ингэрт орших 3 сая гаруй хүн амтай Денвер хотод 30-аад жилийн тэртээ анхны монголчууд ирж суурьшсан түүхтэй. Энэ удаа та бүхэндээ Колорадо мужийн Монгол сургуулийг танилцуулж байна. Тус сургууль нь Колорадо мужид амьдарч буй монгол хүүхдүүдэд их хэл, соёл, ёс заншлаа өвлүүлэн үлдээх эрхэм зорилготойгоор 2006 оны 8 сард 2 анги, 3 багш, 35 хүүхэдтэйгээр анх нэгдэж байжээ. Тэгвэл өнөөдөр Монгол хэл соёлын сургалт, залуучуудын хөгжлийн, олон нийтийн, өв соёлын өргөө гих үндсэн 4 том хөтөлбөртэйгээр гүйцэтгэх захирал 17 багш, төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүд, сайн дурын ажилчдаар бага бүрдүүлэн өргөжжээ. Монгол хэл соёлын 5 түвшний 6 ангитай. Залуучуудын хөгжлийн 2 хөтөлбөр буюу дунд ангийн сурагчдын маргаашин манлайлал, ахлах ангийн сурагчдын залуу манлайлагч зэрэг нийт 8 анги 140 гаруй сурагчдтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. 9 сараас 5 сарын дуустал 7 хоног бүрийн бям гарагт тогтмол хичээлдэг байна. Колорадо мужийн Монгол сургууль нь хүүхдүүддээ монгол хэлээр ярьж бичих, уран зохиол, түүх, ёс заншил, монгол дуу бүжиг, уламжлалт тоглоом, баяр ёслолыг орчин үеийн сургалтын арга барилтай хослуулан хүүхэд бүрт хүртээмжтэй сонирхолтойгоор заадаг юм байна. Мөн анги бүртээ монгол уламжлал ахын буланг байгуулжээ. Монгол хүүхэд бүрийг өөрийн үндэс угсаагаа мэддэг, их хэлээрээ зөв ярьж бичиж чаддаг, өөртөө итгэлтэй, зөв соёлтой, өв тэгш иргэн болж төлөвшөхт нь онцгой анхаардаг юм байна. Монгол сургууль нь зөвхөн хичээл заахаас гадна цагаан сар, наадам, хүүхдийн баяр, шинжил, намрын ургац хураалт, сургуулийн төгсөл зэрэг жил бүр олон нийтийн үйл ажиллагаа соёлын өдрөлгүүдэд амжилттай оролцсон зохион байгуулж хүүхдүүдэд монгол ахуй уламжлалыг биеэр мэдрэх боломжийг олгодог байна. Колорадо мужийн Монгол сургууль нь эцэг их багш нарын хамтын оролцоо, сайн дурынхны дэмжлэгээр тулгуурлан олон жилийн турш доктортой үйл ажиллагаагаа явуулж ирж өнгөрөгч 2025 онд хэлийн чанд дахь монгол хэлний багш нарын анх дугаар хурал Вашингтон ДС хотноо зохиогдож, тус сургуулийн 4 багш оролцсон дэлхийн бусад монгол хэл соёлын сургуулиудад өөрсдийн хөтөлбөр үйл ажиллагаагаа таниулан амжилттай оролцоод иржээ. 2006 оноос хойш өнөөдрийг хүртэл тасралтгүй хичээлж, олон 100 хүүхэд тус сургуулиар дамжин их хэл, соёл, үндэсний үнэт зүйлийн сурч, монгол гэдгээрээ бахархах сэтгэлийг тээж өсөж байна. Монгол хүүхэд бүр хэл, түүх соёлоо мэддэг, хойч үедээ өвлүүлэн үлдээх их хэл, их соёл, их орон гэсэн үнэт зүйлсийг үеэс үе дамжуулах гүүрэн болж байгаа. Колорадо мужийн Монгол сургуулийн анги, багш, хөтөлбөр бүрийг цувралаар та бүдтэй танилцуулах болно.